Тэрхийн орхин одох нь бодисын нэг гарын амлаг мөн. Адив могод орноос өөрийг чөлөөснөр Неспанис саарч алгасангүй санаа огцон самуунамтхай үгүйгээр буйны сэтгэл аяндан аравдах ухаан сэлмэсний номдор ихтгэл төрөх агалгыг шүтгэн бодисд би нэгэн гарын авлаг мөн. Мөн удаан хайлсан садан хийгээд нөхцөс нэг нэгээр хавцах хүчнөө зовж хураасан эдэдлээ орхох зочин сэтгэл төр буудалсан биеийг орхон одох зөвхөн энэ насан шүтхийг орхон бодисд би нэгэн гарын авлаг мөн. Нөхөрлөөс гурван хор улам маривдах сонсох санах бислэх гин үйл дөрөх асахгүй хийгээд нөхсхийгүй болох саар муу нөхрийг төвчхийн бодисд би нэг гарын авлаг мөн. Шүтснээр гим барагдах эдэм шинийн сарам мэт аривдах буйны садан түүний өрийн биеэс илүү өрхимлэн бархан бодисд би нэг гарын авлаг мөн. Өөрөө ч бас орчин энгийн гямдаанд маш их үлэгдсэн ертөнцийн дингэр хинийг авраан шалах тиймд тул хор мөхгүй явралын орон шугуу гурван нэртнээс өрөвч сэтгэлээр аврал ирэх нь бодисд би нэгэн гарын авлаг мөн. Тишгүй бих муу заяаны зовлон бүхэн хилэн сэтгүүлийн үр химэн чадагч бурхан барь номсон тул амин тулавч хилэн сийн үлийг хизээчүүлүүлэх нь бодисд би нэгэн гарын авлаг мөн. Гамаг гурван ертөнцийн амгалан жаргалан өвсний шүүдэр мэт нэгэн хором дэвтэрч амтай тул хизээчүүл урвахан урвах нирваны дээд амгалан гичээнгүүдэн сонирхох нь бодисд би нэгэн гарын авлаг мөн. Эхлэл үгийн цагаас над дор инэрэлт их болсон тэдгээр амтай зовх бөгөөс гагц өөрө амгалангаар юу хийх вэ? Тиймэн тул тоошгүй амтны гэтгэх төгс бодис сэтгэлийг төрүүлэх нь бодисд би нэгэн гарын авлаг мөн. За өнөөдөр лайв стример оролцож сонсож байгаа, энэхүү номыг сонсож байгаа. Энэхүү номыг сонсож байгаа та бүхэн бүгд энэ өдрийн амгалан айлтгыг ташид хэлээг. За тэгээ энэхүү ном маань таван гишүүнд маха модрын соёлхол хэмээх ном байгаа. За тэгээ энэхүү номыг бол би одоо өөрийн ухаарсан мэдэрсэн эсвэл өөрийн одоо сурчлаг анхаарал нь болгон тэр тулгуурсан энэхүү өөрийн өчөөх мэдлэг дээр үндэслэн та бүхэндээ тайлбарлая. За мөн дээрэс нь саяхан бол Дэрхин гэнтэн чисэн Рамбучи гэгэнтэн багш саяхан Гарчин Буддист Институтэд морилсан байгаа. За тэгээд энэхүү Дэрхин гэгэнтэн чисэн Рамбучи багш морилсан нь үнэхээр гайхамшиг болсон. За тэгээд үүнтэй холбоотой одоо таван гишүүн маха муудрын их гайхамшигтай соёрхлыг одоо та бүхэнд тайлбарлан хөргөлөх гэж байгаа нь маш их бэлэг дэмбрэлтэй юм боллоо. За тэгээд би өөрийн мэдчих чадах юм а та бүхэндээ харамгүйгээр хэлж өгье, дамжуулж өгье. А тэгээд зарим нэгэн мэдхгүй чадахгүй бас зүйл гарах юм бол Кимбод энзэн тэргүүтэн босоод багш нарад маань Жубор Мүчи багш тэргүүтэн багш нараас сайн асууж лавлаарэ. За ингээд бодисдын гарын амлагын үргэлжлэлийг бас уншъя. Хамаг зовлон бүхэн багш өөрөө амгалан хүсснээс гарах. Харин төгс хийгээсэн бохот бусдад амгалан хүсгээс төр. Тиймээ тул өөрийн амгалан бусдын зовлон авах сэтгэлээр үнэнхүү ажиллах нь бодисдын нэгэн гарын амлаг мөн. Хин нэгэн байр хомхой сэтгэлийн ихээр хураасан мэдлийг хулгайлахыг хулгайлуулалтаар түүнд бэр өөрийн бие эд эдлэл гурван цагийн моён бүхнийг зориулсан бодисд би нэгэн гарын амлаг мөн. Өөрт гим алдаа өчүүхэн үгүй атал өрөөд бусад толгойн таслах боловч энэм нэгүслийн ихээр түүний хилэнцэн өрийг өөр тавх нь бодисд би нэгэн гарын амлаг мөн. Алин зарим нэгэн өөрийг илүү яруу бусаар хэдий бүхий газар оноор хэрэн муулагч асхой сэтгэлээр түүний хариу тэр хүмүүний эрдмийг үүлэх нь бодисд би нэгэн гарын авлаг мөн. Хэн нэгэн дээр гурсан олны дунд гимиг уудлан асар мөгийг өгүүлбээс түүний буйны садан багш хэмээн сүсгэн мөлдөх нь бодисд би нэгэн гарын авлаг мөн. Өөрийн хүмүүдийн хэрэглэн асарсан нэгэн бээр өөрийг дайсан мэт үзвчиг өвчин дэнэссэн мөрийн асрах их мэт үлэм сэтгэлээр түүнийг асран хайрлах нь бодисд би нэгэн гарын авлаг мөн. Өөртөө адил сасуу эсвэл дорд нэгэн амтан байр омог дэрэнгийн ихээр өөрийг дормшлон муушаавч өөрийн багшийн адилаар түүнийг оройдоо залан сүслэх нь бодисд би нэгэн гарын авлаг мөн. Ахуй амьдрал ядуу бөгөөд ямагт хүнд басамжлуулж хүчээр хатуу өвчнөр шандах хийгээд ад сэтгэрээр хорлогдовч амтан бүхний хэдний зовлон өөр тав үл мохон бодисд би нэгэн гарын авлаг мөн.
үүдэл сайнаар матгадж олон өнгөн ороогоор бүхэж эдийг сахиж бисгүн тэнгэр намсгай бурхны айдл эдийдлэл олох хэдий ч орос тэнгийн зөнг учрал чим үгүй таньж хизээ домгүй орчхон бочид би нэгэн гарын авлага маа. Өөрийн өсдөг сэтгэлийг эс номх туваас нэг гадаад айсны номх тус дахин өөр нэгэн гарах тул асгүй хийгээд нэгс бин сэргийн өмгөр өөрийн сэтгэлийг номх туурал номхуулсан бочид би нэгэн гарын авлага маа. Өсөл өдөө хорн давс дусны адил хэдий ч нэ түүний гэтэн төдий хийгээд цангах нэмэгдэхэн тул шумт тачаалыг эсгэхэд таваар бүхнийг бүхнийг учирсан дөрөв төвчгийн бодсод би нэгэн гарын авлага мөн юм сэрхэн үзэгдэвч тэрнээ сэтгэлээс гарах сэтгэл нь угаас сэтгэлийн төрөлөөс тусдаа чанартай тул юм сэрхэн уршихын онц таньснаар үзэг сэтгэлийг үнэн бүл баримтлах нь бодсод би нэгэн гарын авлага мөн сэтгэл зогстой адил зүйлтэй учраас хэдий тэрнээ зун цагийн солон байдлууд сонин үзэгдэнтэй харагдвч үнийг үнэн зүйл үзэхгүйгээр шунал тачаад ийм үлтөрүүлэх нь бодсод би нэгэн гарын авлага мөн. За ингэ таван шунал Махамудра нэмэх гайхамшигтай энэ хүн ном. Generally speaking, there are many different. Энэ ном бол одоо дэлхийд аяар бол маш их тархсан ийм ном байгаа. За тэгээ өөр өөр доо бухны шишний олон ёс дамжлаг чойлог гэж нэрдэг эдгээр бурхны шашны ёсныхан ч гэсэндээ энэхүү бодсод хэдий таван гишүүнд Махамудраг маш бислэгдэг. За үүний хамгийн анхных нь бодс сэтгэл байдаг. Тэгэхгүй бодс сэтгэл нь бол асар их нэгүсэнгүй сэтгэл юм. За тэгэхээр энэхүү таван гишүүнд Махамудрын соёр хол дээр бол анхныт нь юу гэж нэг хэр усны тухай альцсан баг. Тэгэхээр ус гэдэг үг юм бэ гэхээр зэрэг бүх таван махуудын хамгийн гол нь юм аа. За тэгээ ус гэдэг бол амтэрдэг тэтгэдэг чандмаа нэрт нь. Хэдийгээр ус гэдэг маань өөрөө цаад мөн чанарын ч гэсэн бас хоосон чанартай болцдог. Тэгэхээр элдв янзын бодис хийгээд элдв янзын махбодууд эцтэй бол бүгд хоосон чанарын номын агаартай хомхийн тоос болон замхран оддог. Тэгэхээр түүнтэй жидлэн ус гэдэг маань ч гэсэн бас ууршаад агаарт замхардаг шүү дээ. Гэвч тэрхүү хоосон чанараас гайхамшигтай сайхан хувилгын чанар бий болдог. Тэр хоосон чанар өөрөө хувилгын чанарыг агуулах гайхамшигтай уг язгуур болж чаддаг. Энэхүү таван махуудын цаад уг нь хоосон чанар чинь гэдэг юм аа. Хоосон чанараас гарч ирдэг. За түүдэ ижилхэн бидний гадна тал буюу иглийн дүрээр иглийн биеэр иглийн нүдээр харах юм бол таван муу сэтгэл гэдэг бол ариус сайгүй байгаа хэлбэр юм. Харин ариусцсан хэлбэр буюу таван нисванысын сэтгэл ариусаараа таван гахамштай их мэдлэг ухаан болдог. Түүнтэй адилхан энэхүү хорвоо ертөнцийнхээр бол ус гэдэг бол энэхүү бидний оршиж байгаа замбууд хэд хамгийн чухал махбод болж оршдог. Ингээд ус байхгүй газар гэж үнэхээр байхгүй. Тэгэхээр ус байхгүй газар орнд амьдрал орших боломжгүй. Тэр ус гэдэг бол амьтны чирэгтэй, ургамалтад чирэгтэй, хэм бүхэнд хэрэгтэй. А тэрнтэй адилхан ус гэдэг бол бас чандмал ярдэн мөн ус гэдэг бол одоо бас бэрхтийн төрлийн амьтанд бол хамгийн чухал байдаг. Ингээд ус гэдэг маань юм бэ хэлцээ бидний оюун санаанд буюу их бэлэг ухаанд бол гайхамшигтай хамгийн их хэрэгтэй юм аа. Тэрнтэй адилхан тэр усыг юугаар төлөөлүүлж чинь гэхээр их нэгүсэнгүй сэтгэлээр төлөөлүүлж байгаа. За жишээлбэл одоо их болон хөвгөн хоёрын хооронд гайхамшигтай их нарийн
мянцсан хэлхээс би тэрхүү мянцсан хэлхээсний нэг үсэн гүстэл хайр инэрл би биендээ тэмүүлсэн сэтгэл байдаг. Тэгэр тэрхүү гахамштай нэг үсэн гүстэлийг хинч худалдаж авч чаддгүй, хинч түүнийг зарж борлуулж чаддгүй шүү дээ. Тэр бол аянтал байглаасаа төрдөг ийм сайхан сэтгэл юм. Тэгэхээр сэтгэлийн уг язгуурт байгаа тэр ариун арашаа мэд ус мэд тэрхүү нэгөө сүнгөө сэтгэл бол хамгийн чухал. Тэрхүү сэтгэлийн угт байгаа тэрхүү нэгөө сүнгөө сэтгэлийг бол хинч хүнээс булааж авч чадахгүй. Тэр нэгөө сүнгөө сэтгэлийг хинч худалдаад бусдаас авч чадахгүй. Хинч бас түүнийг зарж борлуулж арилжиж чаддгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг хамгийн анхнд нь таван гүшин маха модрын ихэнд нь боди сэтгэл буюу их нэгүс үүсдэгийн тухай айлдсан байгаа. Тэгээд тэрхүү их нэгүс үүсгэсэн сэтгэл бол их бодийн сэтгэл юм. Тэр боди сэтгэл бол бурхан багшийн буюу Шакча Муни бурханы гайхамшигтай их нэгүс үүсгэсэн сэтгэл бодийн сэтгэл юм. Энэхүү бурхан багшийн тэр нэгүс үүсгэсэн сэтгэлийн хүчээр их болсон хамаг амтан бурхан багшийн номыг сураад суралцаад мөн анхааран авснараа төгс гэрдийн ухтыг олж бурхан багштай ижилхэн тэр бод хотод төрөх боломжтой. За ингээд бодсдгийн гарын авлагын 24 дэхээс элдв зовлон зүудэнд үр ач үхэх адил бөгөөд эндүү ийм үзэгдэл бүхнийг үнэн баримтлахын тусгүй гарц тул үл зохилдох муу нөхцөл үгүй учир хин цаг түүнийг эндүү химэн үзэх нь бодсод би нэгэн гарын авлагмон. Гэгээрлийг хүсвэс биеж өрөх хэрэгтэй болбос гадаад эд зүйлийг үүлхийн хэрэг юм. Тиймэн тул үүлийн ачуур горилох хийгээд хариу тус хүлээрэлцэн өвлгийг өгөх нь бодсод би нэгэн гарын авлагмон. Ястрын зарчим үгүйгээр өөрийн хэрэг их бүтээж үс үл чадах аваас бусдын хэрэг бүтээн химээх нь инээдэн болох тул орчлонгийн элдв санаа дуршил үгүйгээр Ястун хувийн сахлаг бат буюу цөлтөн мэд сахих нь бодсод би нэгэн гарын амлаг мөн. Бодсод мөн ариун их буян зорих ба хордол хүргэлт эдгээр нь эрдний уусан дугаа адил тул бүхэн дайсан хийгээд игдүүч хүүгийгээр девчээрийг дадуулах нь бодсод би нэгэн гарын амлаг мөн. Зөвхөн өөрийн тусыг бүтээх шарваха паритика бутанар боловч долгоотой гарсан түүнийг унтраах мэд ихэд хичээхийг үзээд төрөлсөн хамгийн амтны тусад эрдэн бүхний их сурулж болсон бичэнгүй суралцах нь бодсод би нэгэн гарын амлаг мөн. Амьрлан уршихгүй баттаас өрлсөн үлэмж үзлээр Испанис тантлах сэтгэлийг дарж чадахыг танин мэдээд дүрсгүй орны дөрвөн тийш агуулахын бяцлаглаас давах сэтгэлийн төвлөрөлд суралцах нь бодсод би нэгэн гарын амлаг мөн. Бидгүн өгөөгөөр босод таван чандаар төгс гэрдийн хотод хурч үйл чадах тул уран арга төгөлтөр бөгөөд гурван орны гурван үл үзэх Билгүүний чамдад хүрэх нь бодсод би нэгэн гарын авлаг мөн. Өөрийн эмдүрлийг өөрөө шинж вэс, номдны дүрээр ном бусыг үлдэж болох тул үргэлжид өөрийн эмдүрлийг шинжин арилгах нь бодсод би нэгэн гарын авлаг мөн. Нисвансин ихээр бодсод ба бусдын гимиг дурдан өгүүл байс, өөрөө ямагт оройтох тул их хөдгөнд орсон бодлын гимиг үл өгүүлэх нь бодсод би нэгэн гарын авлаг мөн. Оц хүндлийн их багаар өвөр зураа тэмсэлд байс, сонсо санахыгэд бислэхэн доройдохт бол өгдгийн эзэн өмг садн өөр бусдын герт өмчлөнд ачаахыг төвчгэн бодсод би нэгэн гарын авлаг мөн. Бусдын сэтгэлийг холтгон хямруулагч ширүүн мөгөр бодсодны явдал ёс доройдохт бол бусдын сэтгэл дүл зохилдох ширүүн мөгийг төвчгэн бодсод би нэгэн гарын авлаг мөн. Нисвонис татвас ерөндгөр буцаахад бэрх болохт бол анхаарал сэрэмж төрүүлэн ерөндгийн мисийг барьж тачаал тэгүтэ нисвонисыг төрсөн даруй дарах нь бодсод би нэгэн гарын авлаг мөн. Товчл бас хаана явж юуг үлдвч өөрийн сэтгэлийн ахуй ус ямар байна химээ үргэлжил дуртал хийгээ сэрэмжийг агуулснаар бусны тусад чамдах нь бодсод би нэгэн гарын авлаг мөн. Энэ мэт хичээлээр бүтээсэн буян бүхний тоошгүй олон амтны зовлон арилгахын тулд гурван мөрний таньсан маш их ариун билгүүнээр гэгэрлийн утаг зориулах нь бодсод би нэгэн гарын авлаг мөн. Судар тарины шасрад өгөөсөн утга хийгээ дээд төрөлтөн нарын альдварыг даван барьж Бодсодын энэхүү 37 гарын авлагыг бодсодын мөрд оролдогчсын орогсодын тусад найруулав. Ухаан дорд бөгөөд эрдэм хамс тул олон мэрэгдийн тавлыг баясгах утга буян гүгүй авч
Судар хийгээд дийцэн сургаал шүтсэн тул бодисдын бүтээл эдгээр нь эндүрлгүй химэн сэтгэнэ. Тийм боловч бодисдын агуу их явдлууд нь оюун дорд миний мэтэд өм бөгөөд ойлгоход бэрхт бол хаашлах хийгээд үл барилдах дэргүүтэй гмийн чуулганыг дээцүүд бэр хөлдсөн сойгохно. Үүнээс сурах буйнаар амтэн бүхэн үлэмжийн чанагуу хийгээд янгуух бодисдинглээр сансар нирваны хязгаарт аюулт хизээч үл орших итгэл давуулагч ноктишвара дугаа адил тэгш болтугай. Өөрийн хийгээд бусдын тусад иш ухааныг үүлэгч багш тайн хувраг тогмен самбуу бэ үрчүүгийн эринчин агуйд үүнийг дайруулсан зохиов. Тэгэхээр өөрийн гимиг байнга ариусгаж байхгүй бол тэр гим гэдэг үл үргэлж ариучдаг юм. Юм тийм учраас үүнийг маш сайн ойлгох хэрэгтэй. Тиймээс Махамудра бол хамгийн дээд хамгийн сайн гарын авлага болдог. Жишээд хэм бол хэрвээ ургаж байгаа ургаан модны үндсийг нь тасалчих юм бол тэр мод үндсгүй болж хатан шүү дээ. Тэгэхээр тэрнтэй адилхан сансар уу? Ярва хоёр бол эцсийн мөн чанартай нэг л суурьтай байдаг. За модны дээд хэсэг нь бол ялангуяа мөчр, за тэр сайхан навч, цэцэг, үр жимс. Тэгэхээр бүгд цаанаа бол яг уг язгууртаа тэр үндсэндээ л үндсдээ холбоотой байдаг. Тэр үндсэн цаашаа газартай, хөрстэй холбоотой. Тэр газрын хөрсөд байгаа, хөрсөнд байгаа ус, чийг, агаар юу гэдгээр бүгдийг өөр мод бол өөрөө шингээдэг. Тэгэхээр тэдгээрийн гол суурны юм бэ гэвэл ус байдаг. Усгүйгээр ямар ч урхмал урагдгүй шүү дээ. За хэдийгээр заримдаа бид нэр ургамлыг услаад заавал цэцэг ч юм уу эсвэл модыг услахад зарим хэсгийн мод нь өгсөн эсвэл навч нь өгсөн байдаг. За ямар нэгэн одоо өвчлсөн ч байт юм уу эсвэл ямар нэгэн байдлаар гадны нөлөө орсон өртсөн эдгээрээс болоод зарим нэг мод ургамлын мөчрийг тайлах хэрэгтэй болдог шүү дээ. Тэгэхээр эдгээр бүгдэн санаа учир шалтгаантай байдаг. Тэрхүү модны өвчин, ургамлын өвчин гэдэг бол өөрийнх нь уг шалтгаан болсон. Бас Нисванисийн сэтгэл гэдэг шиг ямар нэгэн үйл юмрээс болж тэдгээр бүгд бас урах боломжгүй болдог. Тэрнтэй адилхан хүмүн гэдэг нь бас адилхан цаана ямар нэг бие өвдөж байгаа эсвэл одоо биеийн аль нэг хэсэг өвдөж байгаа эдгээр бүгд санаа юу талбатай гэвэл бас л үйлийн үүртэй холбоотой. Мөн Нисванисийн таван хорц сэтгэлтэй холбоотой. Яг түүнтэй ижилхэн хэрвээ модны тэр гол тийжэл болсон усыг нь тасалчих юм бол усгүй болгочих юм бол тэр мод аян дээр хатаж өгөө болно. За тэгэхээр ус гэдэг мах бодоос ургамлын хамаг сайхан цэцгэлэх за мөн тэр ургамлаас гарах элдв юмсын сайхан үжимс за тэгээд тэрний модны эрдэн бүхэн үжимсэн дэш ингэж түүнийг нь идэж ууж амталсан эдгээр олон амтан амгалан жаргалын гэдэлдэг. Түүнтэй ижилхэн хамгийн гол юм бол одоо ус юм. Тэгээд түүнтэй ижилхэн ус гэдэг нь юм бэ гэхэд энэ хөө Махамудрын соёрхлын хамгийн ихэнд нь айлдсан баг алин бээр асрал хийгээд нүгүслийн их далаагаас сайтар гарсан бод сэтгэлийн өвөр ямагт дүрсээр хов төгөлдөр амтан дор тус амгалан мөр мөрийг зан хайрлагч ачит лам багш бод сэтгэл дор соёрхол талбия гэж айлдсан байна. Тэгэхээр зовлон арилгахын гол суурь нь юу юм бэ гэхээр бод сэтгэлийн эрдэмт суралцгал байдаг.
Тэрхүү бодисэтгэлийн эрдэмээс таван гайхамшигтай их бэлэг ухаан аянда урган гардаг. Тэдгээр бүгэн цаана юунд оршдгүйхээр хоосон чанар намын агаарлсан Дармакая. Дармакая буюу хоосон чанарыг таньсан бэлэг ухаан байдаг. Тэрхүү бэлэг ухаанаас л гайхамшигтай таван бэлэг ухаан аянда төгөлдөр болдог. Бурхан багшууд үнэхэрийн хамаг амтны сэтгэлийг нь боловсруулахын тухайд энэхүү гайхамшигтай дээдийн номыг альцсан. Тэрхүү номын хүчээр самсара буюу сансрын жолонгос амтан бүхэн гэтлэх боломжтой. Түүнд бурхан багшууд гайхамшигтай олон мэрэгэн аргыг номлож олон амтанд өөр өөрснийх нь оюунд нь таарсан дээдийн номыг бол альтж өгсөн. Тэгэхээр эдгээр номын гол суурь нь юу дээр тогтох вэ гэхээр төгс гэгэрлийн суурь бол асар их нэгүсэнгүй сэтгэл юм аа. Тэрхүү нэгүсэнгүй сэтгэл бол ус мэт, тунгалаг, уяхан, бас түгээмэл, бас хизээч дундаршгүй. Тэрхүү гайхамштай махбод л усан махбод юм. Тэрхүү усан махбод нь гол суурь болж өгч байгаа. Тэгээ тэрхүү усан махбодыг төлөөлж бодис сэтгэл их энергийн сэтгэл эдгээр бүгд нь төгс гэгэрлийн гол суурь юм аа. За энэ талаар ч гэсэндээ одоо гинэн самарыг хүртээхэд бол түүнд гайхамшигтай айлдсан байдаг. Тэгэхээр түүн дээр үгүй жадсан бэхээр санжиж ийм бол шир бол авсан чуу. Чужийн юм бол нинжэл авсан чуу. Дочин юм бол гэвишин бол авсан чуу. Альцсан байдаг. Тэгэхээр бурхны шин бол юу юм бэ гэхээр бэлэг ухаан болдог. Харин номын шин нь юу юм бэ гэхээр их нэгүсэнгүй сэтгэл. Нөхрийн дээд буюу одоо жинхэнэ бодис сэтгэлийн нөхрийн дээд нь хэн болох вэ гэвэл багш мууны сатар юм аа гэж альцсан байдаг. Тэгэхээр үүнийг бол маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр нэгээс олон болж үржигдэг. За олноос нэг болж фрагддаг шүү дээ. Тэрнтэй адилхан энэхүү олон сайхан гайхамшигтай бурхан багшийн альцсан сургаал бүхэн эцтэй юунд фрагддаг вэ? Бурхан багшийн альцсан хязгааргүй их нэгүсэнгүй сэтгэлд болдог аа. で、とりあえず、トマ、トスで3時間経って、トマさんちょっとセンピード。センプルとか。で、だもの、自動たちの、センプルにた、だもさんちょっとかちばいごし。かちのネロがたもさんちょっとかりんじょとさんちょっとかりんじょそう。で、ランジェルバターとてたもそう。ロゾナバイエゴのランテレジュレトリ、フロクとかチュロクとばで、チュシバでかめで、かかめ。 センチュゴレチュゴレチュチュデンチュチュゴレセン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 チ
다 사제기 주송 사제 가든지 주송 주송 이제 사제 탐지 주송 항상 제지 자치 모임 봐지 이 출력 정도 다 사제기 접종 이렇게 사제 좀 되게 어 나보 사주 저도 저기 바로 사람 가능성 조사 탐망 먼저 사제 이제 내세 삼모다만 이 사제 가면 잡아 산소 섬도를 가려 잡아요 그래서 어 대들들이 다 제일 또는 산소 섬으로 터봐요 매시 토우지 가요 말이지 사주는 너도 어때 자가 토마노지 아리 토우르 나지 님에 맞대 토우르데 나디 삼지게 미 나디 나디 저런 삼지 소송 산나 소송 산지 나지 요가 말이 저 저런 저서 탐소는 저런 저기 가가 말이 뒤 하고 사지 오 다 맞아 맞지 너 매지 다 나가 다를 쳐도 저도 다 토송 나디 네 완벽한 요래 이제 사족이 생 동상부 이시 남카타부 강한지도 소리 가리 도당부가 다니니 와 대통고스 내리 잡소타부 강한지도 소리 오 돈이 다 인제르 인제 잡소로 다 산다니 초대 나도 인제 치모 체비바 체비비 가리 라니 소주만 송송을 강리 오 달라 리바 중지 미기도 간다다는 오 조지랑 그래 니가 강함이 죽고 왔다 숨어 뒤 속이 이게 제대로 무슨 속담 소다라는 소부터 보네 이제다 보네 뒤다 보네 산속 세비들 나고 자도 그래 말할 비 숨말이 이 속자 와시 당이 소를 받다 소가 공지 산티를 잡지고 시다네 이 강의 시당을 제당의 강수 단지에서 맞다 치고 있어 말은 너가 돈이 되니까 가려나 욕소지. 답을 치우고 느낌으로 가려나 욕소지. 때라고 상상한 거지. 네. 대회들이 대족사였다. 내지 체질 가리 체로도. 나 삼지 체소 말했지. 네, 체로, 네, 체로, 체로 가리. 딱 그래서, 어. 아, 나를 이 체로. 나그 부딪히다, 집어짜오네. 나를 잡지 따왔지나. 내지 답을 벌어마지 들어서. 나한테 속도 가. 특대다, 당신도. 그래서 누구 동작들이. 도다들 아니 이가 산속 샘 뛰다고 좋지 이 체조 가슴 맞더라 소를 받는 조가 공수바 책대 대회는 다 산속 샘 짜치 보인 바 네 우서 석을 양수랑 나들이 산속 샘 도발을 내요나 야 네 대들이 사지 용진 용서 봐 제발 니 대그 대들이 대다다 다다 뭐라 나는 송구요래 어 대들이 산속 세비지는 다속 산재공방 터지고 됐다. 다 모람 탐지에다 떼서 모람 떼다 보면 샘지 탐지 돈도 모람 터지. 떼도 모람 따다 떼서 가래 샘지 탐지 세비 샘지 자신 뭐 세비 내는 거 아니지 다 놓으려 그래. 대회는 들이다서 다 타고 쉬고 이제 산속 세비 용띵 듯이 내 요는 대초 민족 탑자인도 와시 남을 주력 요 민말이 산속 세비죠. 잠시 서연 고유 잡을 추록 먹을 만 보여리 잠시 먹을 맞지 자요 잠시 밀다 물을 못 지라서 저러리 롱투 잡은 작다로 오네요 오 보고 도모녀 만주는 나서지 라시다로 뭐 가를 있다 다디 다드 토르 들 다디 다 다가 돌아다니 뭐 싸우 옛땅 맞지 차도 때 뭐 싸우 이렇게 좋은 것을 잘하면 다소 개고 뱉어. 물을 못 치는 아시냐고, 저쪽 탐지 아시냐고 말이다. 쏘고요래. 지휘상기 천송을 꼭 쏘고, 바로 쏘고, 미끌 아시냐고, 때까지. 이렇게 난지 종류에. 오, 지휘 삼지 용지는 다, 란동이 죽어서 삼지, 니눈 코와똥 쫓아. 나도 다 삼탄 이제 쳐들래서. 이 산촉생대를 속을 내왔으나 이 당시 산지군인 여러분들이 맺도하는 일이 따뜻히 있어서 온 거래 이 마디인 소원들이 하자들이 도무지 모두 소속에 대대적 권한 이 차가 폐사해야지 그는 때를 쉬고지 찍가래 남부산촉생대 따지고 오면 시 대응에서 쫀득지 루점해봐 시 라고 세분적으로 하고 루점들 수종 루점들 산지군 수종하고 산지 그 때말 보니 가려야 돼. 산속 세워야지. 삼지 해야지.
타도 타봐 뜨다오래 세면 차는 이때다 무슨 조선을 하고 와 차도 그래서 내려는 때 이따 나게 좀 시험 맞으네 대수도 요래 때때 대수 하는데 important thing you said first, it is that love and compassion, loving kindness and compassion. За тэгэхээр анх нь бид нар юуг хамгийн чухалчилж анхаарах ухаарах ёстой вэ гэхээр их нэгүсэнгүй сэтгэл юм. Тэгэхээр их нэгүсэнгүй сэтгэл гэдэг нь эрдэн юм. Эрднээс зүйтэй. Тэгэхээр энэ хөө нэгүсэнгүй сэтгэл нь өөрөө асар хүчтэй. Тэр асар нэгүсэл гэдэг бол өөрөө маш их буянтай юм. Тэр энэ бол үнэхээр энэ бурхан болох гол хөрөнгө болсон буйны хураалгадаг юм байхамшигтай. Гол хүч юм бол энэ хөө асар болон нэгүсэх үйл сэтгэл юм шүү. Тэгэхээр 3 цагийн бүх бурхан мөгөд энэ хөө асар нэгүсэлийг хүчээн болгоод тэрхүү хүчийг буйнд хураагаад тэрхүү буйнаар бүгд төгс хийгэрсэн бурхны хотыг олсон. Үүнийг маш зан ойлгох хэрэгтэй. Тэгэхээр асар нэгүсэнгүй сэтгэл гэдгийн гол их учир түүний эрдэм нь юунд байдгаа тийм маш сайн ойлгоорой. За тэрхүү эрдэм нь юун дээр амх суурилдгүй гэхээр зэрэг өөрийн сэтгэлийг сансрын зовлонгоос, сансрын гим эргүүгээс буцаахад оршдог хамгийн анханд нь. Тэгэхээр ямар ёсыг баримтлж байна, та ямар чой буюу одоо тэр чойлог гэд нэрлэдэг юм да, ямар бурхны шин дотор ямар ёсыг хүрдэж байна, багхлын байна, их хөлгөн байна, нус тарм байна уу, за эсвэл одоо олон юмзин яснууд байгаа, нимаусаж яваа гэдэг ба жоном ба, за ялч урсвал байсан ялгаа байхгүй, хамгийн гол чухал нь их нэгүсэнгүй сэтгэлийг л маш сайн ойлгож ухаарах хэрэгтэй. Тэрхүү нэгүсэнгүй сэтгэлийг үнэхээр өөрийн сэтгэлийн уг язгуур болгож сэтгэлээ тэр нэгүсэнгүй сэтгэлээр эзлүүлж чадах юм бол тэр л хамгийн чухал бурхан болохын гол суурийг бүтээж байгаа юм тэр. Бурхан багш айлдахдаа яаж бид нэгүсэнгүй сэтгэлийг төрүүлээд дараа нь төгс хийгээд энэ хотгийг олох бай гэдэг одоо 5 гайхамштай зам мөрөөр айлдсан байдаг. Цоглом, жорлом, тонлом, гомлом, мэлвлом гэд. За гэрмэчлэн энэхүү 5 зам мөрөөр замнач, зам мөрийн эрдэнд суралцсаа бод хотгийг хурны гэдэг нь хамгийн анханд нь энийх нэгүсэнгүй сэтгэл хайр энерги за эдний энэ хугацааны талаар маш ойлголттой болох нь чухал юм. Энэ хүү нэгүсэнгүй сэтгэл гэдэг гол суурь юу юм бэ гэхээр зэрэг их болсон хамаг амтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан дуугаа төлөлдөр болтугай. За амгалан гэдэг нь цаана юу байна гэхээр амгалан жаргалан. За тэрхүү амгалан жаргалтай хэн учруулд юм гэхээр би өөрөө учруулах юм аа. Тийм учраас би гэдэг нь анхандаа их болсон хамаг амтанд зоригдоод ирэхээр би гэдэг ухамсар нь байхгүй болно. Би гэж өөртөө шунсан ухаан алга болно. Тэр санаа үгүй болно. Тэгээ бусдад л амгалан хүсээд ирэхээр яг тэр цагт үнэхээр ин сэтгэлд их нэгүсэнгүй сэтгэл төрдөг юм аа гэж. Яг тэгвэл өөрийг бодохгүй харин тэр бусад зовж байгаа амтны бүгдийг бодоод ирэхэд түүнийг яаж зовлонгоос нь гэтлэх вэ гэсэн санаа төрөөд түүнд ямар аргаар тэдгээр амтныг зовлонгоос гэтлэх вэ гэхээр их нэгүсэнгүй сэтгэл асар нэгүсэнгүй сэтгэлийн аргаар эдгээр олон амтныг зовлонгоос гэтгэнэ гэсэн. Энэ бурхан башийн альдвар суурийг маш сайн ойлгох хэрэгтэй. Жишээлбэл зарим хүмүүс хоорондоо маш их сайхан найз, за бүр одоо зарим садан төрлийн холбоотой байдаг.
эдгээр бүгд хүмүүс биендээ бол маш их айд энергийн сэтгэл, бие биений хүндэтгэсэн сэтгэл, мөн бие биений асарсан сэтгэлээс гол нь үүсдэг. За тийм ч учраас хайртай мөн өөрийн хамгийн дотны хүмүүстэй өөрийг сайн сахныг хүсдэг шүү дээ. Мөн дээрэс нь айд болох. За хүний хилүүлтгүүгээр эдгээр хайртай дотны хүмүүстэй өөрө бүхнийг зориулж чаддаг. Мөн одоо маш сайн хүндэтгэж тэдгээр олон амьтанд өөрийг одоо хамгийн ойр дотны хүмүүстэй маш сайхан сэтгэлээр хандж чаддаг. Мөн дээрэс нь өөрт байгаа бүх юм харамгүй өгч чаддаг. Мөн харамгүйгээр үйлдэлийг хийдэг шүү дээ. Асарх үйлдэл байж болно. За хоол хийх, ховц сунарын угааж өг, за орон байшин гин одоо бүтээж өг гих мэтчлэнгээ үнэхээр тэр хайр энергил байгаа бол одоо тэрийг үргэлжлэж хадгалахын тулд хичээдэг. А гэвч нэгэн ахшийн дотор тэдгээр хайртай хүмүүс нэг л өдөр одоо бивний үл ойлголцоод ирэхээр түүнээс одоо бивнийг алах ч юм уу, бүр одоо бүр амийг хорох ч юм уу, тийм их төвтэй үүдийг хийж болдог шүү дээ. Бас тийм үлдвч гэсэн гардаг. За яг тэрнтэй адилхан бол Бурхан багш өөрийнхөө тэр их сайхан тансаг амьдрал, хааны хөвгүүний тэр их сайхан амьдрал эдгээр бүгдийг яагаад орхисон юм бэ гэхээр боди сэтгэл юм. Боди сэтгэл төрсөн учраас хамаг амтны гэж бодсон, өөрийгөө гэж бодоогүй, харин ч хамаг амтны тусын тулд би Бурхан багш хийгээрэй гэсэн. Ийм гайхамшигтай сэтгэлийг анх үүсгэсэн учраас Бурхан багш тэр хааны ордыг орхиж чадсан юм аа. Тэр их тансаг амьдралыг орхиж чадсан. За тэгэхээр энэ бүгний цаана юу оршиж байна гэхээр хязгаар үүх нэгөөсөнгөө сэтгэлийн хүчээр сэтгэлд гайхамшигтай бэлэг ухаан бий болдог. Тэр их нэгөөсөнгөө сэтгэл гэдэг нь өөр маш их буянтай. Тэр их буяныг хураагаад ирэхээр зэрэг одоо Бурхан багш энэ тэр өөрийн оюун санаанд гайхамшигтай их бэлэг ухаан тодорсон байдаг. Тэгэхээр энэ хүү бэлэг ухаан гэдэг нь юу юм бэ гэхээр зэрэг өөрөөс цацрах гайхамшигтай тэр гэрэл гэгээтэй ажилхын, тэр дулаатай ажилхын тэр их сайхан энэрм нэгүсхүү сэтгэл юм аа. Тэр хүү энэ нэгүсхүү сэтгэл гэдэг нь энэ 6 зүйлийн хамаг амтны зовлонгоос нь гэтлэхийж чаддаг гайхамшигтай хүчтэй. Нэгүсхүү сэтгэл гэдэг нь тэр тамийн зовлонгийн амтныгч тамаас гэтлэх бэрдийн зовлон тамтныг бэрдээс адгуусны зовлон тамтныг адгуусны зовлонгоос гэтлэх хүмүүний төрлөлтний хүмүүнээс асура тэнгэрийн зовлон тамтныг ч гэсэн эдгээрийн зовлонгоос нь гэтлэх гайхамшигтай хүчтэй. Тийм учраас өөрөөсөө илүү бусдыг энэнд хайрлна гэдэг нь хамгийн чухал. Бусдыг энэнд хайрлснаа өөрт буй 5 нисванис сэтгэл уур, мөнх, шуналт, ачаал, харам, тэргүүтэн, амг тэргүүтэн эдгээр бүх муу сэтгэлүүд аянда үгүй болчиход. Ягаад гэвэл бусдыг бодож байгаа тэр сайхан сэтгэл бусдын тусыг хичээж байгаа сэтгэл юм аа. Бусдын амгалан, жаргалан өөрийнхөөсөө илүү их бодож байгаа тэр хүн сэтгэл хамгийн чухал. Тэр мэтлэн анхны одоо анхд нэг нэгөөсөнгөө сэтгэлийг үүсгэснээр цаашлаа 6 баримтад суралцж болдог. Мөн өөрийн хамгийн ойр дотны хүмүүстэй ч гэсэн тэрхүү 6 баримтыг чанд баримталж бас чаддаг шүү. За жишээлбэл одоо хамгийн нүгэлтэй хүн байгаад тэрхүү нүгэлтэй хүн бол өөрийнхөө нүглийг ухаарад за тэгээд анхнад нь одоо ангид гэтлхүүний самарыг аваад дараа нь бод сэтгэлийн самарыг аваад дараа нь нууц тарины самарыг аваад нэг нас нэг биен дээрийг хүртэл бурхны ухтыг олж болдог жишээг Милрава богд үзүүлсэн шүү дээ. Ингээд Милрава богд анх багштайгаа учирсан төдий ч гэсэндээ Марул Озова багштайгаа учирсан ч гэсэндээ шууд одоо дээд номыг сонсож тэрхүү гэгэрэлд хүрч чадаагүй.
харин өөрийн одоо маш их үйлдэлсэн гэм алдаануудыг ариусгахын тухайд багшийг үнэнхүү сэтгэлээр шүтээ багшаасаа хизээж сэтгэлээ салахгүй байж үнэхээр төвчээр хатууч ялаа өөрийн чин зөргийнхөө өвчө бүтөөс хийгдлийн бурхыг бурхны хүчээр авч чадсан юм аа. Тийм учраас тэгэхээр энэ хор ертөнцийн байгаа алт мөнгө бриллиант орж чалан дорж палм чулуу эдгээр бүгд оюун намын шүр сувд эдгээр бүгд бол үнэхээр эрдэн бол биш юм. Харин жинхэнэ өөрийн сэтгэлд орж байгаа их нэг үсэнгүй сэтгэл гэдэг бол эрдэн юм. Тэмчсээс бодийн дэд эрдний сэтгэл гэдэг бол юу гэж нэг гээд өөрийн сэтгэлийн өгт байгаа хамаг амтны харилцаа их нэг энэр нэг үс их сэтгэл. Тэр нь бол юугаар сольжгүй дээдийн дээд чангам нь эрдэн юм аа. За дэнтэй адилхан ингээд бодох юм бол бурхан багшийн айдсан дөрвөн цагшгийн уншлаг нам бий. За тэрхүү бурхан багшийн энд санаа тэр гайхамшигтай нэг үсэнгүй сэтгэл дүүнд маш нэвчин гисэн байд. За тэрний хамгийн анхных нь хамаг амтан амглан хийгээд амглангийн шалтгаан дуу төгөлдөр болтгоо гэж айлцсан байдаг. За тэрнтэй адилхан сажаа бандитаа ч гэсэн айлцсан байдаг. Хэрвээ хин нэгэн бусдын тусыг бодож л байх юм бол яг л бүхнийг харанхуйг арилгагч нарам мэт тийм сайхан сэтгэл түүний хин одоо бусдыг бодож байгаа тэр хүний сэтгэлд нар үргэлж мандаж байдаг. Нар жаргадгүй маа гэж айлцсан. Тэгэхээр тэр гайхамшигтай нар мэт тэр нэг үсгүй сэтгэл гэдэг нь өөрийг хийгээд бусдын гэм алдааг чигсэн ариусгаж чаддаг нүглийг чигсэндээ хуухтын түлж чаддаг замун дээрс нь их нэг үсгүй сэтгэлийн хүчээр бодис сэтгэлийн хүчээр гайхамшигтай бод хотыг түргэж чаддаг ийм их чадалтай. За тэрнтэй адилхан зул гэдэг мань юу юм бэ гэхээр зулын гэрэл юунаас тэ шалтгаалдаг вэ гэхээр тосноос шалтгаалдаг. За хүмүүний эрдэм гэдэг нь юунаас шалтгаалдаг? Буйнаас шалтгаалдаг. Бурхан болох эрдэм бол буйнаас шалтгаалдаг. Зулын гэрэл тосноос гэж байдаг тийм ээ. Тэрм учраас тэр тос барагдах тос нь зулын гэрэл бүхэн бөхсөөр сүултээ харанхуй болдог шүү дээ. Тэгэхээр бид нар буйныг хурааж болно. Гэвч буйныг хураасан гэснээр яг зориулахгүй бол тэрхүү буян бол хамгийн сайн найдвартай буян болж чаддаггүй. Тийм учраас үргэлж тэр хийсэн буян болгоно. Их болсон хамаг амтны тусын тулд бод хотх зориулъя гэж юм зориулж ах хэрэгтэй. Тэгээ бурхан багш ч гэсэндээ маш олон хүмүүс төлөвтөн хийгээд бусад амтан бүхэнд бол маш мэрэгэн арга яаж гээгээр үлэх тухайд номыг намсан байдаг. За хэдийгээр бид номыг уншлаа. За тэгээд би зориулах ёроолыг би мэдэхгүй гэж болно. Гэвч ум маны бадми хум гэж нэгэн үзүүр сэтгэлээр энэ маний 6 үсгийг үнэхээр хамаг амтан зориулах юм бол тэр зориулга болж болно. Хинч байсан өөрийнхөө сэтгэлдээ санаандаа энэх гайхамшигтай хамаг амтны гэж бодсон энэ нэг үсгүй сэтгэлийг төрүүлж чадаад мөн тэр энэ нэг үсгүй сэтгэлийнхээ хүчээр хамаг амтны гэгээр үүдж байна гэсэн юм бислэж бодоо. Ингээс номыг бодтоор үлдээд ингэж чадах юм бол тэр хүмүүний буян бол хизээж барагдахгүй. За тэр буянаа ч гэсэндээ бас үргэлж зориулж явах юм бол тэр буян хизээж үгүй болохгүй. Яг гэдэг бол тэр их буяны далаатай нэгдэж байгаа. Тэрхүү буйны далаа гэдэг нь жишээ ертөнцийн далаа хизээ ширгэхгүйтэй адилхан. А тэр буйны далаа бол хизээ ширгэдэг. Тэгэхээр тэр буйны далаа гэдэг нь юу юм бэ гэхээр өнгөрсөн одоо ирээдүйн цагийн 3 бурхан, 3 цагийн бурхан бүгдийн хураасан буйны нь одоо хүртэл байж л байдаг. За нэгдүгээр нь тэр хоёрдугаар нь юу юм бэ гэхээр зэрэг хин нэг үсгүй сэтгэлийг төрүүлсэн юм бэ? Анх асрал нэг үсэл хайр энергийн талаар хин анх ярьсан юм бэ гэхээр хин хайлтсан юм бэ гэхээр бурхан багш хайлтсан байдаг. Энэ бурхан багш бол анх одоо өмнөх олон бурхтуудаас энэхүү номыг сонсоод тэгэд олон галавтаа тийм ээ
цагшгийг олон галуут мөн ухрааж яаж ингээд бурхны хотыг олч чадсан. Замун дээрс нь одоо төгс бидгүүний зүрхэн судар буюу ширнэнд байдаг. Ингээд бодсоба гэдэг хүмүүс бол хөрх юм гэж байдаггүй маа гэж альцсан гэдэг. Тэр хөрх юм байхгүй бас дээрэс нь олох юм байхгүй гэж альцсан ба. Тэнцээ самбасан бач юм матуу юм матуу юм гэж. Тэр энэ цаад утга юм бэ гэхээр зэр би бусад гэдэг бол эцэстээ нэг болохыг хэлээд байгаа маа. Тэр нь хоосон чанарт шингэж байгаа. Тэр нь бодж байгаа. Тэгээд ирэхэд өөрийн сэтгэлийн огт байгаа нөгөө мөс мэд хатуу тэр өөрч шунсан нисваны сэтгэл бүхэн бүгд хайлаад өгөө болчихо. Тэгэд ирэхээр түүний дараад нь юунд хүрх юм бэ? Хүрх юм байх болно авч айлцсан байна. Тэгээ бод сэтгэл гэдгийн цаад утганы юм бэ гэхээр яг л октогоо мэд хоосон чанартай. А эсвэл одоо гайхамштай гүнзгий их барагчгүй их яндашгүй их далай мэт юм аа. За тийм маха мудрын соёлхолтой байдаг. За тийм дээр одоо юу ч юм хэлэх. Тэр алимбер асрал хийгээд нэгүслийн их талаагаас сайтар гарсан бод сэтгэлийн өвөр ямагт дүрсээр хов төгөлдөр дүрсээр гэж байгаа. Хов төгөлдөр амтэн дор тус амглан үнгийн мөрийг заан хайрлагч лам багш бод сэтгэл дор соёлхол талбия. Үүний цаад утганд маха мудра гэдэг нь үнэхээр гайхамшигтай. Тэгээд тэр маха мудра гэдэг нь юм бэ гэхээр эцсийн мөн чанартай юу хэлээд байна гэхээр яг л их далай мэт их нэгүсэнгүй сэтгэлийг хэлээд байна. За шил бодсодын 37 гарын авлага дотор бас айлдсан байдаг. Хэдийгээр та байр янваа нэгэн буруу үйлийг хийгээгүй ч гэсэн хин нэгэн таны толгойг чинь тастах болсон ч гэсэн тэрхүү амтны зовлонг таныг одоо толгойг тасалсан амтны өөртөө аваад за тэгээд өөртөө авч тэр гимиг нь хүртэл өөрөө цайруулъя гэж бодож байгаа. Тэр үлэмжийн сэтгэлийг төрүүлж байгаа. Энэхүү бод сэтгэлийг тэрхүү бод сэтгэлийг төрүүлэх нь бодсодгүй хүний харин авлага мөн гэсэн айлтсан байдаг. За тэгэхээр бодсодгүй хүн гэдэг нь юм бэ гэхээр үргэлжид нэгүсэнгүй сэтгэлийг төрүүлж байдаг. Тэр байтугай тэр нэгүсэнгүй сэтгэл дотроо бүр өөрийн толгойг авна гэдэг чинь гэсэн үг бай гэхээр цаад утганда нөгөө гурван муу цайны завлан бүхний чи яг уг суурны юм дээр оршиж ийн гэхэд энэ асир их бусдыг үзэн ятсан сэтгэл түүн дээр оршиж түү тэр толгойг тасна гэдэг цаад утга нь бусдыг үзэн ятсан сэтгэлийг тэр уг язгуурыг тасчих жагнал гэсэн үг. Ингээд ирэхэд гурван муу цайны завланг тасна гэсэн үг. Тэгэхээр хинч бай надад муу үлийг үлдэх хэдийгээр тэр утга миний амийг авах болсон ч гэсэн тийм ариун номыг хизээж орхиж болохгүй. Яг дгүй тэр цаан нь маш их байгамштай самая тангаргууд бий. Тэрхүү тангаргаа маш нарийн чамд сахиад за хин бэс миний толгойг авах миний амийг авах байсан гэсэн түүний тэр намайг хорлож байгаа тэр хорлол за амтан асан нүглийн хүртэл амтны ямиг хороос хүний ямиг хороос нүглийн хүртэл өөртөө аваад тэгээд бэлтгэж байгаа нь одоо бодсод өмнө гарын амлаг юмаа гэж айлтсан байдаг. Зам бас бодсодын 37 гарын амлаг дотор байдаг. Хэдийгээр өөрийн хөвгүүнийг үргэлжид яг өөрийнхөө тэг өвчтэй хөвгүүний асра их мэд бодож бэлтгэж ингээд бодсод сэтгэлийн явдлаар явах нь бодсодны гарын авлага мөн гэж айлтсан байдаг. Тэр энэ юу гэсэн үг вэ гэхээр зэр хэдийгээр амтэн бүхэн надад маш их гимиг үлдсэн ч гэсэн хэдийгээр амтэн бүхэн зовоож намайг зовоосон ч гэсэн дээр үргэлжид тэр өөрийн
өвчтэй хүүгүүний асарх мэт иймэрхүү их мэт ийм сэтгэлийг төрүүлж яваарай. За энэ бол бодсод хүний гол гарын авто мөн гэж айлтсан байдаг. Тэгэхээр энэний цаад утга нь юм бэ хэ? Хязгааргүй их нүгүсэнгүй сэтгэл юм аа. Тэгэхээр энийг хэн бүтээж чаддаг юм бэ? Ингиж хэн чаддаг юм бэ? Ингиж их сайхан их бодсдгийг хэн төрүүлж чаддаг юм бэ хэ? Бурхан багш юм. Тэр бурхан багшуд энэ та ийм гайхамшигтай бодсдгийг энэ хүмүүс төрөлхтөнд үлдээснээр хоёр гайхамшигтай их бидүүний чандд хүрч чадсан байдаг. Ингэж бодсдгийг төрүүлж, бодсдгэлд шамдаж, бодсдгийн явдлаар явснаар бод хотод хүрэх нь бас дамжиггүй, төгс гэгээр хүрэх нь дамжиггүй юм шүү. Тэр энэ бодсдгийн сад утга нь юм бэ гэхээр зэрэг их болсон хамгийн амтмхан өөрийнхөө сэтгэлийн үнгээ зур болсон бурхан сэтгэлээ таних болтугай гэж ерөөж байгаа. Энэ ерөөл бол гайхамшигтай ерөөл юм. Хэдийгээр бид нэр одоо бурхны шашинт нь ч бай, өөр шашинт нь ч бай, бүр шашин үгүй үзэлт нь ч бай, эдгээр хүмүүс төрөлхтөн заадуусанд хүртэл их нэгүсэнгүй сэтгэл хэрэгтэй. А тэрхүү нэгүсэнгүй сэтгэл хамгийн түр болтугай гэж бодож байгаа. Энэнд өөрөө бас бодсдгийн их ёрол болдог. Эдгээр бид нэр хүний төрлийг аваад ийм сайхан боломжит энэ чөлөө учир бүрдсэн хүний биеийг авсан ч гэсэн зарим нэг хүмүүс ухар мөчд тийм бодлоос болоод өчүүхэн зуурын уур хилэн эдгээр барьж чадахгүйгаас болж өөрийнхөө амийг хорлолдог шүү дээ. Энэ амийг хорлолт гэдэг нь юм бэ гэхээр өөртөө шунснаас болж явж явж өөрийгөө бусдаас илүү чухал гэж барьсан энэ гим алдаанаас болж амийг хорлоод байгаа юм аа. Тэгвэл тэр амийг хорлолт нь юм бэ гэхээр уураас за мөн бусдыг үзэн ядсан сэтгэлээс болж амиа хорлох үйлийг хийж байгаа. Тэгээд ингэ бодохоор зөв бас амьд дотор ингэ сайн байна уу гэхээр яг тийм өөрсдийнхөө амьдралыг одоо амьдралаас болоод ингэж амиа хорож ийм бол үгүй шүү дээ. Харин мухгаасаа болоод нэг гэмт алдаач гаргадаг юм уу? Эсвэл одоо ямар нэгэн аваар хослоор суулаад амьт бос хорлогдох тохиолдол бий. Тэр бол мухгаас болж байгаа. Харин хүмүүс төрлөктөнд бол өөрийнхөө амийг хорох нь их гараад байгаа шүү дээ. Хэрвээ эсвэргээрээ биднесийн өөрийн оюун санаанд гайхамшигтай бодис сэтгэл төрчих юм бол тэр гайхамшигтай бодис сэтгэлийн хүчээ маш их буйны хураадаг. А өөрч шуулсан мэс мэд хатуу сэтгэл аяндаа хайлтдаг. Тэгэхээр асрал нэгүсэлийн гайхамшигтай эрдмийг маш сайн ойлгож судлах хэрэгтэй. Тэрхүү бодис сэтгэлд юу таадах юм бэ гэхээр зэрэг одоо гайхамшигтай их бодис сэтгэлийн хүчээр бурхны бүтээхтэй ижилхэн. Тэгээ бид нар өөрсдөө ингэ бодоод үзэх юм бол нэг бод мод байна гэж бодоод энэ бод модыг сайхан услаад за тэгээд цэцгэлүүлэх юм бол энэ бод мод бол маш сайхан болж байгаа шүү. Тэрнтэй адилхан бидний сэтгэлийн уг язгуур бодис сэтгэл зөрөх нь хамгийн чухал. Энэхүү бодис сэтгэлийг төрүүлснээр бид махаа модрын утгыгч маш амархан ойлгож чадна. Тэгэхээр эдгээр бүгд бол хамгийн гол нь бол гаднаас нэг бүтээд байгаа юм биш. Өөрийн сэтгэлийн уг язгуураас төрөх ёстой. Тэгэхээр энэ сэтгэлийн үгийг яаж боловсруулдаг юм бэ гэхээр дээд бурхан багш мөн дээдс мэрэгдийн алдсан энэ сургаал номлолыг эндүрлгүй суралцах хэрэгтэй.
мөн дээрээс нь залхууруулгүй өдөр тутам дадуулах хэрэгтэй. Үүнийг л дармаа буюу ном гэж байгаа. За ингээд би тав хүнд энэ хөө номыг хүчтэйг сойрхол энэ мэдчилэн тайлбарлаж өөрийнхөө тайлбар зөвлөж байна. Тав хүнд хүргье. じゃあちょっとだからちょっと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 じ
对嘛，你搞的，工作上就是，特别把些，有些人，那他的，你搞，别人年龄的，所有人，都是，没力的，他不送过来，别提到，老二的，多个人，七八的，我没力，没钱的，搞一个送过来的，就上这里，送过来的，这个送过来不好，光说，另外的，另外就他们这的，上这里送用，经常的，农业土地当今送啊，那哪里出去嘛？ Dungi mali dhapti dhuri yungsi dhokosha di jimi simi dhonsi. Dini chukuru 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 chukuru. Dini pa sepi kasa kasa mwantana sada chiyo ma wanyaki chuchukta dhe chukwa dhuji. Pintu sabzi wa mtsi wale, mtsi wa, kutu dhe chukwa wale. Yinka kutu kwa wale pina. Ngai na tatasi, ngai kukara dhamma mabu, dhamma pinti njiju kiko na kawa njiju chukwa. Nangang bachoma chungchudu kasa karan debzu. Kinti u koso te chiko wongpongu dungi dati to luti zung. Luti zung ko kala kala sa atoku ma yun yun wata da se eki omanu piyo nge se kiyo. Nima tako se kiyo wale. Sala dama kala te kiyo nge nan choba se kiyo. Se yu kari. Chang luti pa yok chang sebe sega e omari. Omanu piyo miyong omanu piyo miyong tokta. Se pi te ta wale. Samo ta ti sebe se sebe se bale. 这个六个字上去一大无双的，你这个说这个就刚才这个人弄把他打到了，这干了呢，弄把他嘛的，没人不抽，弄把他抽过嘛的，哎，嗯，这都弄了十年了，干了这都，人抽都把他怕都把他弄过来，这都到了这做差呢，这都是干么的，这他们用的干的，他当地的种的是，用地的干，移民用地的是，那是人工上就生产上就。 格当中的平地上，对吧？是，格把上我打他的地头里，拉到土里头去，他们开了，到了没打，就说实际做抗中医说了，上畜生的吃，对的，哎，他的苦，那个土里头，他都吃的光光了，肉里头，平地上对了，那么上畜生了，说的说，那个上畜生用地的养养的，对，你接了他的上畜生了他。 到他们这几百个，给可能天天讲做个三九十个费用，那么多对象代表了。我他妈在这那个通那个，哎，写没写的这些东西，那个写下去，哦，这些都上九十用的上送的，这些你他懂开不？哦，上这是啥情况哩？那他平均一般那个上这的，全部切断过了，忙都断过了，哦，你懂他管的，那他的，那哪怕啥地方的嘛了。 他说的，前面把些，咱们当地的养的养的，这边的这里，那么上畜生的说话的，这谁那么他们这个在动物园嘞？刚才我们评论的，那么这位是，当了国家的，那不是，这出门那个的，这他们我们怎么的？你代表什么？你们当那些把那些，刚刚人民刚来干了，做到的干了，哦，这苹果什么人家叫他们去？ 甚至个几十亩子，你要就是嘛，都是就别，他妈的上畜生不能，肉要的，再到上畜生不用的，大起不来的，你说他说有了的，让了电话的人，那平板都叫的，平板的电话都，到了上街的嘛，就说的，那上街的来的，这两个都做不到，让人让忘掉，这就搞到我们这个，再到下过了，这他的，你这讲的，再到了这个。 这种高龄也不能，这他妈的，这就是那平板有问题。嗯，咋的？这个，你个什么事？这个嘛，那个，该什么事？这个。 их далаа мэт юм. Тийм учраас их далаага сайдаргасан бодис сэтгэлийн өөр юм дүрсээр гэж айлтсан байгаа. За тэгэхээр энэ таван гүшүүнд махамудра гэж нэрлэх, мөн таван зам мөрт махамудра гэж нэрлэх. За эдгээр бүгдийн цаад гол суурь нь юу юм бэ гэхээр хязгаарлах бодис сэтгэл юм. Тэрхүү бодис сэтгэл гэдэг бол их далай мэт бас бас хязгааргүй их тунгалах окторгой мэт юм. Тэгээ тэр нэг далай бол зүгээр нэг жирийн бидний нүдээр үздэг далай бол биш юм. Харин
энэ harvesters дээрс тийг нөхө дөрөв далаатай амжилттай биш ээ. Энэ бол хизээж алга болдоггүй. Маш гайхамшигтай буйны далаа юм. За тэгэхээр тэр далаатай ажиллах нь огторгүй гэдэг нь бас хязгааргүй түгээмэл огторгүй хизээж алга болдоггүй та ажиллах нь энэхүү буян бол хизээж алга болохгүй. Энэгүй их нөхөө их бодис сэтгэл гэдэг бол хизээж алга болдоггүй. Заашил бүтэтийн жирийн ертөнцид бид нэ амьдарч байгаа. Тэгээ энэ бидний энэ орч байгаа замбуу тэрд бол маш их дээдийн олон багш нар байдаг. Тэдгээр олон багш нар бүгд бодисдванаар юм. Тэдгээр багш нар маань үнэхээр самсарт орчж байгаа. Самсараад бидэнтэй адилхан дүрээр орчж байгаа боловч тэр сэтгэл нь бол үнэхээр жирийн хүнээс эглийн бидний сэтгэлээс үнэхээр ялхамжтай. Үлэмж илүү юугаар үлэмж илүү вэ гэхээр тэр бодис сэтгэлийн эрдэмт төгөлдөр эрдмийг сурсан мөн бодис сэтгэлийн явдлаар явдаг бодисдын явдлаар явдаг мөн бодисдын гайхамшигтай үүлийг бүтээдэг яарэ ялхамжтай. Тэгэхээр бид ингээд сайн бодох юм бол эхтэй төрөлхийтэн болгон их нэгүсэгч бурхан буюу ава локетиш бараа буюу одоо Жанас бурхны бодит хувилгаа юм. Эмхтэй төрөлхийтэн болгон дарих бурхны бодит хувилгаа юм. Ингиж бодож бичлэгч бол маш буюу хараа. Жишээлбэл хоёр хүн байдаг гэж бодоод та тийм ертөнцийн хоёр ирэм учраа гэж бодоход энэ хоёр асрыг хайраар учирсан. Гэвч тэдгээр хүмүүсийн доторх сэтгэл нь хэрвээ эглийн эгэл болоод ялангуяа сэтгэл нь одоо бүр их нисванист эзлэгдэх юм бол бивинээр санаж тэмүүлэх биш харин ч мөр аимшигтай тийм аратан мэт болж үзэгдэж бивинийх амьд хүртэл үрдэг шүү дээ. Харин эсрэгээрээ болохоор хэрвээ тэдгээр хоёр хүний хоёулынгийн сэтгэлд бодийн сэтгэл төрх юм бол асрыг гайхамшигтай нэгдэл болж хоёулынгийн сэтгэл нэг болоод тэрхүү нэг сэтгэлээсээ бүх бурхан бодисдваны сэтгэлтэй нэг болоод ингээд цаашдаа маш их олон амтнд нийлээд тус юм бүр гэж чадна. Тэр нийсэн тус гэдэг маань гайхамшигтай бодис сэтгэлийн хүч бөгөөд тэр бодис сэтгэл гэдэг маань өөрөө цаана асар их хүчтэй. Бас дээрэс нь маш их өргөн ууч юм. Тэгэхээр үүнхээр бодис сатва гэж юу юм бэ гэхэл бодис сэтгэлтэй хүнийг л хэлж байгаа бодис сатва. За тэгэхээр нэмэм ясны бас айлдсан байдаг. За бодис сэтгэлийн тахтай юу гэсэн бэ гэхээр нэгдүгээр хүн болохоор зэрэг одоо нэгэн үзүүрч сэтгэлээр бодис сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй гэж айлдсан байдаг. Хоёрдугаар хүн энэ бодисдын тухай одоо тэр гурван гайхамшигтай сэтгэлийн уг чанарыг айлтсан. Анханд нь болохоор асар ариун сэтгэл, нэгэн үзүүр сэтгэл, энийг болохоор бүхэн мөдөлгүй сэтгэл гэж нэрлэдэг. За хоёрдугаар нь болохоор ямар нэгэн буйны үлийг хийж байхдаа тэр асар ариун сэтгэлээ хадгалах гэж байгаа юм. Гуравдугаар нь юм бэ гэхээр хийсэн буян бүхний тэр асар ариун сэтгэлээр хийсэн буян бүхнийг зориулах гэж байгаа. Энэ бол маш чухал юм шүү. Хин зориулах вэ гэхээр их хэсэг хамаг амтны бод хотлог хүрэх хин тухайд юм аа. За тийм ихэр бод сэтгэл бол үнэхээр ганцхан хүмүүс төрөлд байдаг юм уу гэмээр үгүй юм аа. Адуусан төрөл байдаг. Жишээд адуус гэдэг юм аа. Тэр өөрийнхөө үр төлийг тээж төрүүлээд эхлээд олоод дараа нь тээгээд тэгээд төрүүлээд тэгээ түүний дараад нөөрийнхөө хөхтэй амт юм бол тэг хөхөөр тижээж сүүгэр тижээдэг. Босод амт юм бол оо өөр ямарваа нэгэн тижээлээ тижээж тэр үрийнхэн төлөө бүхэл амжилтаа зурлж чаддаг.
За тэгэхээр гадаад одоо жишээ нь юу юм бэ гэхээр зэрэг ус юм. Харин дотоод жишээ нь юу юм бэ гэвэл их нэгүсэнгүс сэтгэл. За тэгэхээр нар сар хоёр бол бидний ертөнцид одоо хамаг амтнд тус болж нар нь бол одоо өдөр гэгээ болж дулааныг өгч юм. А сар нь бол өдрийн халсан тэр халуун нэг бол маш их сэрүүц сулж өгч байгаа юм юм. Тэр нар сар хоёр бол ертөнцийн чимэг. Харин хайр инэрл хоосон чанар одоо их нэгүсэнгүс хоосон чанар хоёр бол харин сэтгэлийн чимэг юм. За энэ мэтлэн бод сэтгэлээс 3 их хөлөн мөшө 3 их лагшин бас үүсдэг. За энэ дэс бол дармакая гэж байгаа номын лагшин, мөн самбокая гэж байгаа төгс чаргалгийн лагшин, төгс амгалангийн лагшин гэж нэрлэдэг. За мөн нирманакая буюу одоо хувилгаан лагшин. Энэ гурав ч гэсэн бод сэтгэлээс төрнө. За хинч бодис сэтгэлийн талаар бусдад номлох, зааж өгөх, зам бодисдийн явдалд орохын номыг тайлбарлаж өгүүлэх энэ мэтлэн бодис сэтгэлийг бусдад түгээснээр бол бас их буйныг хураадаг. За тэгэхээр харьцуугаар бодис сэтгэл гэдэг нь юутай холбоотой вэ гэхээр дөрвөн цаглуулгатай холбоотой. За үүнтэй ижилхэн бид нар одоо нүнэ гэж одоо Жанасы бурхны чилэн ахуй гэдэг бислэг бүтээлийг хийдэг. Гурав хоног. За энэ мэтлэн Жанасыгийн зүүн нүнэ хийснээр асар бод сэтгэлийг төрүүлж чаддаг юм шүү. За энэ хүү Жанасыгийн нүнэ дотор бол одоо хоолыг сойдог, бас хэл яриаг өгүүлэхгүй, бас дуугаа хараад дуугаа хураадаг. За тэгээд Жанасы бурхны тарныг олон уншдаг, жигдэн гомбо гэж номыг уншаад маш мөрөгдөг. За энэ мэтлэн гэж нэг биер ингэж одоо хураасан тэгдэх нь богдохон хугацаанд хураасан буй юм бол асар их гайхамшигтай. Нүнэг одоо уншиж бүтээснээр нүглийг ариусгадаг, нүнээ нүглийн алчуураа гэж бас хэлдэг шүү дээ. Гэх мэт нүнэг одоо сагснаар бод сэтгэлийн одоо дээд газруудад бас хүрдэг, бод сэтгэлийн эрдмийг олдог юм гайхамшиг бүтээж чаддаг юм шүү богдохоо хугацаанд. За тэгэхээр энэ дээр хоёр одоо аль дүрэдэг, нэг нь корона буюу одоо их нүгүсэнгүс сэтгэл, нөгөөх нь ахимса буюу энэ амьтанд хорлолыг төвчих гэж байгаа. Энэ зэмжээ ноцоо баг гэж. А ямар нэгэн хүч үл хэрэглэх энэ төвчээр бол маш чухал юм. За тэр мэтлэн бид нар хэрвээ бод сэтгэлтэй ихний үсэнгүй сэтгэлтэй байх юм бол бусад амьтны зовлон бол өөрө мэдэрч чаддаг, биеэр мэдэрч мэдрэмж дотор төрдөг. Зарим нэгэн амьтан хоолгүй, зарим нь усгүй, зарим нь одоо хоргодох байр хонгоо бол тэдгээр бүгд маш их сайн тусалж явах хэрэгтэй. За тэгээд бид нэр санамсаргүйч бай, эсвэл санаатайч бай, амтныг алах, за ялангуяа шоргоолжин дээр гიშгч байт юм уу, шавжин дээр гიშгч жоом, тэргүтэн одоо шавжин дээр гიშгч алдаг ийм нүгдүүдийг бас үлддэг. Хэдий тийм боловч гадна талдаа нүгэл үлдэж байгаа бол дотроо хэрвээ бид нэр ум маны бадмын хэмиг унших юм тэр нүгэл бол ариусдаг. Мөн дээрээс нь нөгөө алагдсан амтнд хүртэл маш их буян болтын шүү. Тийм учраас одоо бод сэтгэл бол үнэхээр бүхэл үйлдэл бидэнд маш хэрэгтэй. Гаднах үйлдэл хэрэгтэй, дотоод сэтгэлийн үйлдэл ч маш хэрэгтэй. Тэгэхээр зарим нэг амтд бол үнэхээр бас их зовлонтой байдаг шүү дээ.
хоол жолдодгүй, хувс жолдодгүй, бас бие биендээ баригдах, хаалагдах, идэгдэх ийм айдас ихтэй байдаг. Тэгээд тэдгээр амьтдыг одоо дотоод бидний сэтгэлдээ бодоод үнхээр үнэн сэтгэлээс одоо их нэг ус өнгөс сэтгэл асрах нэг ус их боди сэтгэлийг төрүүлж чадах юм бол тэдгээр амьтын зовлон өгөө болж арилж байдаг. Тэгэхээр хэн бэ боди сэтгэлийн тухай сонсох, боди сэтгэлийн самарыг авах, мөн боди сэтгэлийн явдлаар явах эдгээр бүгд бол асар хувь төгөлдөр юм. За тэгэхээр энэ судар дээр альцсан байгаа. Аа сойрхот дээр бичсэн байдаг. Би бэр. За ингээд энэ дээр юу гэж нэхэхэд сэтгэлийн өөр юм дүрсээр хов төгөлдөр амьтан дараа гэдэг юм. Бид одоо өөрсдөө дүрстэй тийм ээ. Тэгэхээр энэ бусад амьтан ч гэсэн дүрстэй. Тэгэхээр дүрстэй бөгөөд мөн хов төгөлдөр амьтан дор тус хамгаалангийн мөрийг зан хайрлагсан хийм бэ гэвэл ачит лам багш юм. Тэгэхээр ачит лам багш өөрөө бодж тэгэл юм аа. Тэгээ лам багшийг бодно гэдэг нь бодис сэтгэлийг бодож байгаа ямар ч ялгаа авахгүй. А бодис сэтгэлийг төрүүлнэ гэдэг нь бас лам багшаа бодож байгаа ямар ч ялгаа авахгүй. Тийм учраас ачаа лам багш бодис сэтгэл танд сойрхтыг талбая гэж. Тэгээ бурхан багш бол ийм гайхамшигтай алыг бидэнд зааж өгсөн. Ингээд дөрвөн цагтшгүйгээр бид нэр үргэлж бодож бясалгаж дахин дахин бодож байх хэрэгтэй. За тийм учраас би одоо гүрү бодёч хийдэггүй юу? Маха гүрү миний багш минь жихэн бод сэтгэлийн уг суур юм шүү. Бод сэтгэлийн их эзэн юм шүү гэж бодоод ингэж залбирч байгаарай. За тэгэхээр одоо энэ сахлыг өгөхөд гинэнгийн сахлыг өгөхөд бол энэ дээр а дөрөв цагдшгүүний тухай маш сайхан гайхамшигтай айлдаж бичсэн байдаг. Тэгээ дөрөв цагдшгүү дотор одоо юу ч юм ихээр хамаг амтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан дуу төгөлдөр болтугай хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас хагас болтугай хамаг амтан зовлон үгүй амгалангаас үл хагас болтугай хамаг амтан ойр хол уулах тачаа хорос хосж тэгсэдгэлээр очих болтугай. Тэр нэг аман төдий биш бүр сэтгэлдээ үргэлж бодож бичлэгч яг хамгийн чухал. Я хийхгүй байсан гэсэндээ дотор сэтгэлдээ бодоход энэ бол маш их боё хараадаг. Тэгэхээр энэ хүү дөрөв цагшгүйгээр хэн бүтээсэн бэ гэвэл бурхан багш өөрөө хатууч төвчээ, даяан бяцлагыг хийж энэ хүү дөрөв цагшгүй бүтээж төгс хийгээдийн хутгийг олж чадсан юм аа. Тэр эдгээр бүгдийг бидний өмнө оюун санаандаа үргэлж санаж бяцлаж яваарай. Садимадо ийг зоотго дөө тийгэр дөрөнг чогооч садимадо ийг зоотго дөө ий зоотгоны юм мари дэмэ бэхри дүн баллами садир мочи ди ин наблын гэдэг тэгэ дүн баллана мэ бэхэр лаг юу ич So one thing that we should discuss with each other is this ocean of loving kindness and in the хоорондо маш сайн ярилцаараа энэ их нэгсүүс бүгдийг ширгэж өгөө болдгоо маа. Би үүнийг бол маш сайн ойлгоорой. Энэ их нэгсний талаа гэдэг бол их гайхамшигтай бурхан бүгдийн сэтгэлийг хилээд байгаа. So you should discuss that, but basically the answer is no. And so that is why in our prayer, the unsurpassed teacher. So she don't go down with Sanjay and Bucci, just to mark it. I'm here. I'm going to touch you dating, dating, I'm going to touch him with him. Bohem here, Niman Jackson. To the end, you hit it in good, but this feeling is to a show. Take a 30-minute break. See you back at 11 a.m. Arizona time. Бод сэтгэлийг төрүүлэгч нь бурх юм аа гэж айцсан байх. За үнийг сайн бодож бичлээрэй. За ингээ 30 минутын завсарлага болж байна. Тэгээд эргээд
одоо Аризоныгийн цагаар 11 цагт Улаанбаатарын цагаар шөнийн 2 цагт 2 цаг. За 30 минут түр завсарлах уу да. За тийм 30 минут завсарлаа.